Монгол улс цөлжилтөд хамгийн их өртсөн орнуудын нэг. За, тухайлбал нийт газар нутгийн 81.9% нь цөлжилтөд өртөөд байгаа юм. Тэгвэл хээрийн бүсэд хийсэн судалгаагаар жилдээ 6100 тонн хөрс салхиар элэгдэж алга болж байгаа гэх үр дүн гарчээ. Харин говийн бүсэд хөрсний элэгдэл 2.5 дахин их байгаа бол газар тариалангийн бүсэд 3 дахин их байжээ. Шинжлэх ухааны академийн газар зүй геоэкологийн хүрээлэн хамгийн сүүлийн үеийн технологийг ашиглан судалгаа хийхэд дээрх үр дүн гарсан байна. Хэрвээ ургамалтай байсан бол хийсэхгүй байхгүй юу? А ургамал байхгүй болохоор тэр хийсэж байгаа. За, ургамал яагаад байхгүй байгаа гэх юм бол мэдээж мал одоо ургамлыг бол одоо юу гэдэг чинь байнга идээд одоо ургамлыг бол гүйцэд ургуулж чадахгүй байгаа. Та бүхэн одоо ер нь бол хээрээр яваад үзэх юм бол бараг 10 см өндөртэй өвс бол одоо их ховор штэ. Ер нь бол ингээл нэг 5 6 ер нь дөнгөж ургангуут нь л идээд эхэлчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг ургамал өөрөө өндөр болж чадахгүй байх юм бол түүний одоо юунаас бол хөрс бол одоо байнга л хийснэ. Хөрсний элэгдлийг бууруулахад ургамал чухал үүрэгтэй. Мөн менежментээ сайжруулж малчид малынхаа тоо толгойг цөөлөх, фермжүүлэх, бэлчээрээ сэлгэх, малын тэжээл тариалах шаардлагатай байгаамаа. Энэ хүрээнд малчид тариаланчдад сургалт явуулахад дараах нөлөөг үзүүлсэн байна. Манайх тэжээл тарий гэдэг хөдөлгөөн өрнүүлсэн. Компани маань Төв аймаг, Архангай, Өвөрхангай аймгийн сумдуудаар өөрсдөө яваад малчдыг өвөлжөө буусныхаа хөлд ногоон тэжээл тариалаач гээд уриалаад, за газрыг хамтдаа бэлдээ зааж өгөөд ингээ явсан байгаа. Давхарцсан тоогоор 10 гаруй мянган малчинд бид нар сургалт өгсөн байна. А хамгийн гоё нь, хамгийн амжилттай нь юу вэ гэвэл малчид маань эхний 1 2 жилдээ өвөлжөө буусандаа ногоон тэжээл тариалж байгаад одоо аймаг орон нутгаасаа газар авах хүсэлтээ өгөөд 2 га 5 гаад малын тэжээлээ тариалаад эхэлчихсэн. За, тэгээ бага аврын техник тоног төхөөрөмж худалдаж аваад түүнийг эзэмшээд эхэлчихсэн, амьдралынх нь нэг хэсэг болчихсон байгаад ер нь бол бид их баяртай байгаа. Цөлжилт нь байгаль орчинд нөлөөлөөд зогсохгүй, иргэдийн өдөр тутмын амьдрал амжиргаанд ч нөлөөлж байдаг. Энэ нь цаашлаад хүнсний аюулгүй байдалтай холбогдох тул засгийн газар үүнтэй үндэсний нэгдсэн бодлого, төлөвлөгөөгөө уялдуулах, хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх, хувийн хэвшлийн оролцоог өргөжүүлэх шаардлагатайг энэ үеэр онцолж байлаа.